дуулал. Учин найм дугаар бүлэг. Дуурсалд зориулсан Давидын дуулал. Эзэн, өөрийн хилэн дотроо намайг бүү зэмлэж, өөрийн шатаж буй уурн дотроо намайг бүү гисгээ гэж, учир нь таны сум намайг нэвтсүлбэж, таны мутар намайг доош дарсан. Таны хэлгэнлээс болж махан биед минь эрүүл газар үгүй. Миний нүглээс болж ясанд минь амар амгалан ч үгүй. Учир нь миний гэм буруу толгоогоос минь давжээ. Хүнд ачаа мэт тед надад даагдахгүй байна. Миний мунхгаас болж шархнууд минь хувилж муухай өнөр хаанхлуулна. Намайг мушкин ихэд бүхийлэгчээ. Би бүхэл өдрийн турш гашуудан явна. Ууц нуруу минь халуун шатаж, махан бейд минь эрүүл газар гэж үгүй. Намайг сольдуулан доройтуулж, маш хүндээр бэртээжээ. Зүрхний минь чанлалаас болж би ёолдог. Эзэн, миний бүх хүсэл таны өмнө байна. Миний санаа алдахтуу танаас нууцлагдаагүй байна. Миний зүрх давчтаж, хүч чадал минь алдардаг, нүдний минь галч бөгсөн. Миний хайртай хүмүүсийг, миний найз нөхөд гамшигаас минь зугтдаг, хамаатан садангууд минь ч холуур зогсдог. Миний амиг эрэгчд өрх тавьдаг, намайг шархлуулахыг хүсэгчд сүйрлийн тухай ярилцаж өдржөнгөө залмихийг сэддэг. Харин би дүлийн хүн шиг үл сонсдог, мөн амаа эс нээдэг хэлгүй хүн шиг байна. Тийм ээ, би бол огт сонсдгүй, аманд нь зэмлэл байдгүй хүн мэт байна. Учир нь эзэн, би танд найддаг. Миний бурхан эзэн, та хариулах болно. Учир нь би хүл алдах үед минь өөрсдийгөө миний эсрэг өргөмжлөх тед надаас болж бүү баярл тугаа гэж хэлсэн. Учир нь би унахад бэлэн бөгөөд өвчин шаналл минь үргэлж миний өмнө байдаг. Би гэм буруугаан улайдаг. Нүглээсээ болж би санаа зовлтоор дүүрэн байна. Харин миний дайснууд идвэхтэй хүчтэй бөгөөд намайг утга учиргүйгээр үдэн ядагчд олон байна. Би сайныг дагдаг тул сайныг муугаар хариулагчд намайг эсэргүүцдэг. Эзэн, намайг бүү орхиоч. Бурхан минь, надаас бүү хол байгаач. Миний аврал болох эзэн, надад туслахаар хурдлаач.